Тэгээ энэ хүнтэй уулзаж ярьж болохгүй гэж одоо ярьж байгаа нь алдтаа. Хүн хоорондын харилцааг холдгож чадж байгаа бол цаашдаа улс үндэстний одоо аюулгүй байдал ирэх ашгийг бас ноцтой зөрчих байхгүй юу? Улс нийгмийнхаа удирдлагын үгийг бити даг гэл юм хэлээр сургаалаараа яриул яах вэ? Тийм ээ? Улс үндэстнийхаа соёл уламжлалыг одоо нэг тоогоод хэрэггүй. Бидний зааж байгаа энэ итгэл ёс суртахуун дээр Монголын ёс соншил одоо юу юм энэ төр гэдэг ингээд тэгж ярьдаг. Тэгж яриад тэрийг сонсож байгаа залуучууд яаж бас уламжлалаа яаж хүлээж авах вэ? Наач их асуудалтай. Гоё тийм сэдв байна. Монголын нэг юм үндсэн уламжлал ёс заяг гэж юм байдаг шүү дээ. Энийг шээ биднэрт юу гэж заасан бэ гэвэл намайг одоо баг цуглаанаас явхаас маань эхлүүлээд энэ бүх зүйл Библиэлд байгаа. Энд бол гаж буруу зүйл байхгүй. Эцэгхээ хүндлэх ёстой, тий? Одоо бидний тэмдэглэдэг энэ олон цагаан сар улс орны баярууд байна. Шинэ жилийн тэр гэр бүл үзтэйгээ гарах цагууд байна. Гэх мэтлэн одоо миний явсан энэ урсгал, энэ чуулган бүгдийг бүр хамгийн хүчтэйгээр дэмждэг байсан байхгүй. Харин ч наадах чинь зөв. Ягаад гэвэл Библи ч угаасаа энийг заадаг юм аа. Даа гэр бүлтэйгээ те дотн бай, энэ бай ингээд улс орноо. Дээрээс нь улс орны удирдагчдынхаа төлөө залбир тэдний үгэнд дуулууртай бай гэдэг үгч Библиэлд байгаа. Тийм учраас харин ч бид нарт те улс орныхоо удирдагчдыг шүмжлэхээс урьдчилж тэдний төлөө залбир бас тэднийг дэмждэг тийм одоо юмыг бий болгоо гэж.